Хууль заяаны тамга 50 нас гэдэг. Үхэхээс бусдыг үзсэн азарган чонын ухаан. Гантай жилийн наранд ангаж хагдраагүй харган, галбын гурван говьд цангаж унаагүй хайлаас. Урт холын замд жингийн түүчээнд хөтлөх ургаа хад шиг хангар ачаатай ат шиг нас аа. Эр хүний 50 нас эсэглэн дарсны амт эмнэгийн булгаанд ажрахгүй элдүүрэн хансан сур. Агтанд уягдан хөтлөгдөвч гүйгээд ирэх ажнай, амрагийн дуунд зангирч аньсага чийглэх нулимс. Дөрөөн чимээтэй орчлонгийн дүүрэн цагаан аялгуу дөмөн дуулах шуранхай дүнжин гаруйн сүндэлээ. Эр хүний 50 нас эрийн цээнд хүрсэн төрийн ноён нуруу. Эрлэг таарсан ч цочхооргүй айдас үргэсэн нас тоолдог тормойдог хоёрын амт үнэрийг дэнсэлж тойрох дайрах хоёроо ухаарч таньсан нас. Торгодурдан хоёрын өнгө чансааг тэнсэж магнаг чисчүү хоёроо ялгаж мэддэг нас аа. Эрен нэмтэрсэн ч зэврээгүй хөх элдний ааг, эдрийн золбоо харьяагүй өвгөн бүрэгдийн жигүүрээ. Эр хүний 50 нас.